овоолго ашиглалтын тухай мэдээлэл сонсч байна л да. Энэ бол засаглал болоод бусад тал дээр олон зүйлүүд байдаг баг. Тэгтэл ямар ч байсан тэнд ашиглахгүй байсан овоолгыг ашиглаад тэр тусмаа зөвхөн Баяжмал биш эндээс метал хавтан эцсийн метал хавтан үйлдвэрлэгдэж гараад эндээс Монгол улсад валют олон сая доллар орж ирж байгаа нь зарчмын хувьд бол сайжруулаад явах мэдээж байжлт харах баг. Тэгэхээр зарчмын хувьд их зүг зүйтэй ажил гэж л боддог. Харин нэгэн тийм эрдэнтийн удирдлагууд бас орж ирж байгаа дээр эрдэнтэй холбоотой ганц зүйр асуулт асууя. Би өмнө эрдэнтийн үйл ажиллагаагаар хагасчлын өмнө нэг асуулга тавьсан. Асуулгын хариу ирсэн. Энийг Улсын их хурлын чуулгандаар бас ингэж мэдээлэл хэлбэрээр оруулж өгөөч гэдэг асуулгын дараалал олон байна гэдгээр ингээ хойшлогдоод яваад байгаа. Юуныг эрдэнэ төвлөрийн өвдрийн өнөөгийн нөхцөл байдал яг ямар байгаа вэ? Эрдэнэ төвлөрийг дагаад асар их хэмжээний хардлага сэрдлэг явдаг. Магадгүй тэнд сайн муу юу байгааг мэдэхгүй. Гэхдээ асар их хэмжээний хардлага сэрдлэг эрдэнтийг дагсан тэр борлуулалттай холбоотой, тэр худалдаа авалттай холбоотой, хүний нөөцтэй холбоотой, тэр шууд гэрээнүүдтэй холбоотой, тэр байтугай тэр лабораторийн бичилт, концентрац агууламжтай холбоотой асар олон хардлага сэрдлэг явдаг. Тэгэхээр эрдэнэ төвлөрийн мэдээллүүд хамгийн гол нь өнөөдөр яагаад ил тод байдаггүй юм бэ? Саяны тэр гэрээнүүдийн асуудлууд, худалдаа авалтын асуудлууд яг ямар хуулийн хүрээнд бид нар энийг хайж үзээд юм олоогүй? Яг ямар хуулийн хүрээнд энэ ил тод биш байгаад байгаа? Юм борлуулалтын нөгөө саяны эрдэнэс 5 толгой дор тагсчлийн өмнө гарсан оптек гэдэг урчилсан борлуулалтын гэрээнүүд яг гэж нэм байгаа. Яг ямар ямар байгууллага тэрээр компаниудтай энэ гэрээнүүд хийгддгийг, үнийн нөхцлүүд ямар байдгийг, үнэ яг ямар үнийг баримжаалж ийн гэрээнүүд хийгддгийг, биржийн үн яг олон улсын зах зээлийн үн дээр энэ яг яаж хийгддгийг харьцуултууд. Энэ бүх гэрээнүүдтэй тухай бас одоо ерөнхий зарим мэдээлүүд яагаад хамгийн гол нь ил тод бус байгаад байгаа вэ? За тэр өнгөрсөн хугацаанд жилээр эрвэл бас нэг хэсэг хугацаанд бүрэн эрх төлөөлөгчтэй бэттэй ч усан бах шууд худалдаа авалт гэж ямар мөнгөнд үнтэй кичнээ тооны ямар гэрээнүүд хийгдсэн буюу тендергүй худалдаа авалтуудаар энэ бүхэн дээр тодорхой мэдээллүүдийг өгөөч. Гэхдээ мэдээж одоо асуулга нь өөр агуулгатай болохоор зарим мэдээлэл дутуу байгаа үз. Тэгээ хамгийн гол нь энэ мэдээлэл яг яагаад эрдэнтэй холбоотой мэдээллүүд ил тод биш хаалттай байдаг вэ? Энэ бүхэн дээр нэг мэдээлэл өгөөч. За, цогтгөрөл гишүүнээс болно даа лээ. За, эрдэнтэй үйлдвэрт төрөмжт үйлдвэрийн захирал яндан хариуллаа. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон гээ. За, цогтгөрөл гишүүний асуултанд хариулъя. За, эрдэнтэй үйлдвэрийн өнөөгийн нөхцөл байдлын талаар одоо тодруулж байна. Энэ талаар цогтгөрөл гишүүний асуулганд бол эрдэнтэй үйлдвэрээс тухайн үед нь одоо 12 сарын сүүлчээр бүх хариултыг бэлтгэхэд хүргүүлсэн байж байгаа. Цогтгөрөл гишүүнд бас хүрсэн байх гэж бодож байна. Гэтэл яг эрдэнтэй үйлдвэрийн 22 оны эцсийн баланс дүн бол одоо аудитын гүйцэтгэлийн одоо үндэсний аудитын газар болон олон улсын аудитын газрын үр дүнгээр аль алинд баталгаажсан үр дүн байж байгаа. Би бас үүнийг товчхон илчиж гэж бодож байна. Эрдэнтэй 2022 оны жилийн эцсийн үр дүнгээр бол хөдөр албаралтаа 101.8%-аар, хөдөр боловсруулалтаа 110.3%-аар буюу үйлдвэрлэлийн үндсэн төлөвлөгөө зорилт төвшнийг бүгдийн одоо давуулан биелүүлсэн. За, ингэснээр эрдэнтэй үйлдвэр бол 2022 оны жилийн эцсийн үр дүнгээр бол 44 жилийнхаа түүхэнд одоо түүхэн амжилт буюу одоо 3.7 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой ажилласан байна. 3 их найд 749.1 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой ажилласан бол энэ 44 жилийн хугацааны мэдээж түүхэн одоо үр дүн байсан. Тэгэхээр 2022 онд бол нэг зүйлийг хэлэхэд бол төсөвт суулгасан одоо эрдэнэ төлөвийн төлөвөнд суулгасан төсвийн үнээсээ бол зэсийн үн бол 100 гаруй доллараар хямдхан байсан гэдгийг бас энэ ч хэлхийг хүсэж байна. За, ингээд улс орон нутгийн төсөвт нийлээд 1 их найд 782 тэрбум төгрөгийг төлсөн. 1 их найд 782 тэрбум төгрөгийг одоо төсвийн төлбөрт замун төрийн өмчийн ноогдол ашигаар хуваарьсан байдаг. Энд чинь ноогдол ашиг тодорхойлж хэлэх юм бол 450 тэрбум төгрөгийг ноогдол ашигаар хуваарьсан байдаг. Энэгдүгээр үзүүлэлтээс бол эрдэнэ төлөвлөрийн үйл ажиллагаа бол хэвийн одоо сайн явж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За, эрдэнэ төлөвлөрийн 7000 уур хачин бол одоо засаг төр засгаас тавьсан бүх үүрэг даалгаврыг амжилттай биелүүлж ажилласан байгаа. За, саяны одоо гишүүний асуусан тэр борлуулалтын болон оптик бартерийн гэрээний талаар бол хариултыг мэдээж хүргүүлсэн. За, эрдэнэ төлөвлөр бол
одоо трейдер компаниуд Эрдэнэ төвлөрийн трейдер компаниуд бол үндсэндээ бол 30 жил хүртэл за хамгийн багадаа одоо 3 жилээс 30 жилийн хугацаанд маш олон жил ажилласан нийтдээ 9 компанитай гэрээ байгуулж ажилладаг юм билээ. Би одоо ажил аваад хамгийн түрүүнд бас энэ гэрээнүүдэд танилцчихсэн. Нийтдээ 9 компанитай энэ бол зэсийн байжмал болон молибдений байжмалыг нийлүүлээд нийтдээ 9 компанитай ажилласан эдгээр компаниуд нь 30 жилээс ахуулаад одоо ингээд 3 жил хүртэлх хугацаанд хамтран ажиллаж байсан шалгарсан юм компаниуд байдаг юм байна гэсэн бий ойлголтыг авсан. Бартерийн болон бол оптик гэрээ байхгүй. За борлуулалтын гэрээний үн төлбөрийн нөхцөлийн талаар одоо бас сайн асуулаа. Ер нь бол зэсийн байжмалыг борлуулдаг олон улсын жишиг юм нөхцөл байдаг юм. Wood Mackenzie, Brook Hunt гэдэг олон улсын судалгааны байгууллагуудыг гаргасан дэлхийд дахинд бүх компаниудын мөрддөг юм жишиг байдаг. Яг энэний нөхцөлийн дагуу л Эрдэнэ төвлөрд бол харьцангуй бусад компаниудын гэсэн гэрээтэй харьцуулахад маш сайн хатуу гэрээтэй байдаг. Тэрний үгс өгвөл нэгдүгээрт бол одоо зэсийнхаа үнийг Лондонгийн металлын биржийн үнээр тооцдог. Лондонгийн металлын биржийн үнээр тооцдог гэсэн үг. За, Эрдэнэ төвлөрийн хувьд бол худалдаа авчаас төлбөрөө 95% ачлт эхлэхээс өмнө урчилж авдаг. 1-5 хоногийн өмнө. Тэгээд төлбөр ачлуулахаас өмнө 95% урчлагаа хэлбэрээр авдаг. За, эцсийн төлбөр тооцоог хийхэд зөвхөн Эрдэнэтэд тодорхойлсон. Гэтэ мэдээж энэ бол олон улсын хүлэмжшөрөгдсөн дөрвөн лаборатори байдаг. Лондонгийн металлын биржийн нэг аккредитац авсан дөрвөн компани тодорхойлсон жин шинжилгээний дүн бол эцсийн дүн болдог. Хуучин бол баяжуулах үйлдвэр дээр, хайлуулах үйлдвэр дээр очиод гарсан тоо зөрдөг, маш их маргаан үүсдэг байсан бол Эрдэнэ төвлөрд Лондонгийн металлын биржийн үнээр үнэ тооцдог. Урчлагаа төлбөрийг 95% ачхаас өмнө авдаг. За тэгээд эцсийн жин болон агуулгыг бол тайхын тодорхой юм. За, одоогийн цогт хөрөлд тодорхой жасаа. Тэгээ хамгийн гол асуудал нь сая таны хэлж байгаа зүйлүүд үнэн ч байж болно. Гэхдээ энэ асуудлууд тэр трейдер компаниудаас эхлээд гэрээ номер дугаараараа худалдаа авалтын тэр тусмаа тендергүй худалдаа авалтын энэ мэдээлүүд ил тод байх гэдэг л ихний том шаардлага байна л. Энэ ил тод нээлттэй л байх. Олон нийтэд нээлттэй байх. Тэрнээс биш та өөрийнхөө тайлбарланд бусад хүмүүс хардна. Энэ хоёрын хооронд ч л тэгэл нөгөө бүх юмыг нууцлж яана, хааж яана, боож яана. Тэгэл энэний цаана олон асуудал дагуулдаг. Тэгэхээр энэ яагаад ил тод байхгүй байгаа юм бэ? Энэ гэрээ дугаараараа яагаад тэр шилэн дээр байдгүй юм бэ? За хуучин болвол энэ чинь Оростой зөвлөлттэй хамтарсан үйлдвэр гэдэг нэртэй байж. Одоо Монгол улсын жирийн нэг аж ахуй нэгж шүү дээ. Тэгэхээр энэ гол асуудал энэний цаана бас зүйл. Тэг миний тоогоо болох би нэг зүйл тодруулчих. Одоо яг Эрдэнэ төвлөрийн арга бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар нь яг ямар байгаа? Хоёр тал хотоо жишээ харьцуулахад 1 тонн баяжуулын 1 тонн бүтээг. За, тодруулахад хариулъя. Хариулт 1 минут тгээрээ явъя. За, Яндан захирал болох уу? Ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. За, дөнгөрлөг шиний асуултанд хариулъя. За, Эрдэнэ төвлөрийн худалдаа авалтын гэрээнүүд бол за 2016 онтой харьцуулсан одоо ийм үзүүлэлт байдаг. 2016 онд нийт худалдаа авалтын 70 орчим хувийн гэрээ шууд байгуулах зарчмаар хийгдсэн бол өнөөдөр нийт гэрээний 76.8% нь бол нээлттэй тендер шалгуулалтаар хийж байгаа. Ер нь бүх гэрээ худалдаа авалтын бүх гэрээнүүд бол цахимаар хийгдэж байгаа. Төрийн худалдаа авалтын одоо худалдаа авалтын систем буюу тендер гов.mn дээр бүх тендер зарлагддаг. Энэ дотроос бол 76.8% нь бол нээлттэй тендер шалгуулалтаар хийж байгаа. А за гэрээ шууд байгуулах замаар хийгдж байгаа цөөхөн тооны гэрээ бол энэ шууд үйлдвэрлэгчээс нь авдаг. Эрдэнэт үйлдвэрийн одоо анх ашиглалтанд орохоос ахуулаад ажиллаж байгаа зарим нэгэн тэрэм тоног төхөөрөмж зүйлүүд байдаг. Эдгээрийн сэлбэг болон за бас эрдэнэт үйлдвэрийн нормчлсон материалын нормыг тогтоогдсон технологийн материалууд за одоо энэ бол нормчлсон материал гэж ярьдаг. Эдгээрийг бол за одоо хүмүүс шин дамын батлуут асуултаа асууя.